Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн Нэран зөвлөх эмч, хангах ухааны магистр, клиникийн профессор, тэргүүлэх цэргийн эмч, инхтэн эмчөнд оролцож байна. Та сайн байна уу? Манай студид хүрэлцэн ирсэн эртэлд маш их баярлалаа. За баярлалаа. Та бүхэндээ өдрийн мэндийг хүргье. Одоо ажил төрөл их вэ нөө одоо гадаа бороотой болсон бороонд бас нааш яваад бас хэрэг. Ажил төрөл отоохондоо гайгүй. Жирийн үргэлжилдгээрээ үргэлжлээд явж байна. За өнөөдрийн сэдв маань бол Нэран асаргаа суулганы талаар бол Нэран зөвлөх эмч маань бол бид хүн зөвлөгөө өгнө. Тэгээд манай нийт сонсогчд маань бас асуух асуулт байх юм бол бид бүхэнтэй холбогдоод бид бүхэн бас лайваар засаж байгаа учраас коммент хэсэгт бас та бүхэн асуух асуултуудаа өгөх юм бол бид бүхэн бол инхтэн эмчээс шууд асуух бүрэн боломжтой байх нэ. Тэгээд бид бүхнийг анхааран сонсороо гэж хүсэж байна. За ингээ хоёулаа ярианд оролцъё тий. За баярлалаа. За тэгэхээр Няра хүүхэд буюу Няра үе гэдэг бол эхээс мэндэлснээс хойш эхний 28 хүртэх одоо хоногтой хүүхдийг хэлнэ. За тэгэхээр Няра хүүхдийг дотор нь гүйцэд Няра хүүхэд, дутуу төрсөн Няра хүүхэд, за илүү тээлтэй төрсөн Няра хүүхэд гэж ингэж 3 хувааж үздэг. За тэгэхээр дутуу төрсөн Няра хүүхэд бол жирэмсний тээлтийн 37-7 хоног одоо хүртэл тээгдээгүй ийм одоо гүйцэд төрөөгүй Няра хүүхдийг хэлдэг. За гүйцэд төрсөн Няра хүүхэд гэдэг бол жирэмсний тээлтийн 37-7 хоногоос 42-7 хоног хүртэх ийм тээгдэж төрсөн Няра хэлнэ. За илүү тээлтэй Няра гэдэг бол жирэмсний тээлтийн одоо 42-7 хоног буюу одоо төрөх хугацаанаас 2-7 хоногоос дээшээ хугацаанд одоо тээгдэж төрсөн Няра хэлдэг. За ингэж үе болгон одоо хуваадаг нь бол энэ одоо дутуу төрсөн Няра, гүйц төрсөн Няра, илүү тээлтэй төрсөн Няра болгонд бол энэ онцлог юм байдаг учраас ингэж зайшгүй үед ингэж хувааж үздэг. За ингэснээрээ бид нар бол за энэ дутуу төрсөн хүүхдүүд бол одоо ямар нэгэн одоо өвчин эмгэг эрсдэлтэй, за гүйц төрсөн Няра хүүхдүүд бол харьцангуй эрүүл төрнө. За илүү тээлтэй төрсөн Няра хүүхдүүд бол бас одоо эмгэгтэй төрдөг гэдэг ийм үндслэрүүд төрөлтөндөө бэлтгэж за төрснийхээ дараа хүүхдэд ямар тусламж үйлчилгээ үзүүлэх вэ гэдэг дээр ингэж анхаарч ингэж төрөлтөндөө ингэж бэлддэг юм аа. За тэгэхээр одоо дутуу төрсөн Няра хүүхэд гэдэг бол одоо эцэг эхчүүдээс бол маш их ингэж анхаарал одоо асаргаа суйлгаа хадамжийг бол илүү их ингэж шаарддаг ийм хүүхдүүд байдаг. Тэгэхээр энэ хүүхдүүд маань яагаад тэгэхээр одоо бүх одоо эргэтэн тогтолцоо маань одоо бүтцийнхээ хувьд бол одоо гүйцэд хөгжөөгүй. За бүтцэн дутуу учраас одоо эргэтэн тогтолцооных нь үйл ажиллагаа нь бас ингэж дутуу ингэж явагддаг учраас төрөөд гарсныхаа дараагаар энтэйгээ холбоотойгоор өөрөө ингэж одоо эмгэгтэй ингэж төрөх юм явдал байдаг. Ялангуяа дутуу төрсөн хүүхдэд хамгийн их илбэг тохиолддог ийм одоо эмгэг маань бол төрөнгүүдээ энэ хүүхэд маань уушигны амьсгал дутуу уушгины хөгжил дутуу байдаг учраас хамгийн түрүүлээд одоо амьсгалын дуталд орох юм эрсдэлтэй байгаад байдаг. За ийм хүүхдүүдийг одоо хооллох боломж их хэцүү байдаг. За хэвийн хүүхдүүдтэй адилхан одоо өөрөө хэвийн амьсгалаад юм уу одоо хоолоо шингээгээд за тэгээд одоо зүрх судасны маань үйл ажиллагаа хэвийн одоо ингээд одоо явах бодисын солилцоо хэвийн явагдах юм одоо дандаа юм дутуу явагдаж байдаг. Тийм учраас бол энэ хөдөл маш их асарга шаарддаг. За гүйц Няра хүүхдүүд л ер нь харьцангуй эрүүл бид нар эцэг эхчүүд одоо асаргаа суйлгаа анхаарал хадамжаа сайн яваад сайн хооллоод явбал энэ маань өөрөө ингээд одоо физиологиороо хэвэн ингээд хөгжөөд явчих боломжтой. За эрүүл одоо илүү тээлтэй төрсэн хүүхдүүдийн төрхөөс өмнө ихсийн одоо солилцоо ихсээрээ одоо хүүхэд маань цусаа дамжуулж яваад бодисын солилцоо хэвэн явагдах онцлогтой байдаг. Тэгэхээр илүү тээгднэ гэдэг маань тэнд одоо ихсээр хүүхдэд дамжаа орох одоо цус нь бол одоо дутагдах, илүүдэх, за тэгээд янз бүрийн одоо ээж нь эмгэгтэй хүүхдүүл голцоо илүү тэгдэж. Тэгэхээр одоо ихээс дамжих одоо халдварч гэдэг юм уу ийм одоо ямар нэг юм шалтгаан гэж байгаад байдаг. Өшөө энэ хугацаанд хэдийгээр илээ тээлсэн ч гэсэн энэ хүүхдийн өсөлт нь ингээд дотроо зогсож ийм одоо эрсдэлтэй байдаг учраас бол бас ийм онцлогтой ингэж байгаад байдаг юм аа. За тэгэхээр хүүхд одоо Няра хүүхдэд одоо том хүүхдтэй одоо адилгүй том үнэтэй адилгүй дөнгөж төрсний дараа одоо илрэх тэм онцлог шинжүүд гэж байдаг. Тэгэхээр одоо эхний 7 хоног хүртэлх хугацааг бол ер нь Няра хүүхдэр эрүүл эмгэгийн зааг байдал гэж ингэж ярьдаг. Тэгэхээр ягаад гэвэл нэг талаас харахад энэ хүүхэд эрүүл юм шиг, нэг талаас нь харахад одоо эмгэгтэй юм шиг ийм харагддаг. Тэгэхээр энэ үед илэрдэг тийм онцлог шинжүүд байдаг. За тухайлбал
дөнгөж төрсний дараа хүүхдэд одоо эхний 2 дахь хоног 3 дахь хоногоос эхлээд арьсан дээгүүр тийм улаан туралтууд гардаг. За тийм тод улаан тэгээд чээж хөвлөгээр голцоо зарим хүүхдэд бол цөөн тоотой, зарим хүүхдэд бол нэлээд олон тоотой гардаг. Энэ тууралт нь одоо ороо дээрээ тийм тод одоо цагаан юм одоо толбтой. Тэг ингээ харахад айгүй хэрийн тууралт юм улаан тууралт гарсан эхчүүд л айдаг. Тийм шүү дээ. Тийм. Тэгэл хамар дээр нэг цагаан тууралт гарсан. Тэгэл бас тэрнээс бас айдаг. Янз бүрийн тууралт гарчдаг учраас айгаад одоо эмчид хандах эсвэл өөрсдөө одоо дур мэдэн янз бүрийн одоо тос одоо эмийн бодис төрөх юм асуудал гардаг. Тэгэхээр энэ нь бол одоо хүүхдийн одоо онцлогтой холбоотой. За энд бол ямар нэгэн одоо айх аюул байхгүй. За яг л одоо няраа хүүхдэд гардаг юм туралдаа л гэж үзчихвэл энийг зүгээр сайхан усаар угаагаал тэгээд усанд нь оруулаад тий усанд оруулаад элдвийн тос энэ төр төрөхгүй байж хад өөрөө аяндаа нэг 4-5 дахь хоногоос бүдгрээл ингээ арилждаг. Тэгэхээр ийм онцлогтой байгаад. За дээр нь мөн хүүхдийн хамрыг тойроод юм цагаан ингээ батхнууд гардаг. Бүр их хэмжээгээр. За энэ батх бол бас нэраа хүүхдийн хэвийн одоо онцлог өөрчлөлт гэж явдаг. Тэгэхээр энэ батхыг зарим эжэндэр ингээ татчих. Тэгээд одоо чинхүүрээр юм цагаан толгой молоог татаад энэ төр янз янзын юм хийдэг. Эсвэл одоо бүр одоо тос түрхэд ингээ шавуулаад ингэждэг. Тэгэхээр энэ ингэж ямар нэгэн байдлаар энэ одоо физиологийн өөрчлөлт гарч байгаа юмыг оролдохоор л одоо энэ хүүхдэд цаашдаа нь маань эмгэг болоод явцдаг. Тийм учраас ийм юм гардаг юмаа гэж ингэж мэднэ. За дараагаар нь хөхөнд сүү орох. Хүүхдийн хөхөнд буцаад сүү орчих тийм. Томорч одоо сүү орох. Тэгэхээр энэ хөхний булчирхаад томорч одоо сүү ороход бол эцэг эхчүүд маань ер нь ерөөсөө оролдох шаардлага байхгүй. Өөрөө аяндаа энэ маань ингэж шимэгдээд зүгээр хэвийн хэмжээнд орчино. За хөхний булчирхаад томорч одоо сүү орсон тохиолдолд бол нэлээд удаан хугацаанд бол идэгч алга болно. Тийм 2-3 хоногтой ч юм уу 7 хоногтой болчихгүй. Аажихан гэж байж байгаа. Зарим эцэг эхчүүдийн энэ сүүг нь одоо хөхийн саазан шахацсан эдэр байдаг шүү дээ. Тэгэхээр энэ бол маш их хэмзэглэлтэй хүндүүрчтэй. Маш хүндүүр. Тэгээд дээр нь нөгөө халдвар орох эрсдэл маш өндөртэй. Тэгээ хөхний булчирхай нь өрөвсөд одоо хөхөө хаглуулах энэ төр тийм тохиолдууд бол цөөнгүй гардаг. За яг сүүлийн үед л одоо эцэг эхчүүд маань мэдээлэл их сайтай болцсон учраас бол бас ингэж хөхийг оролдож болохгүй байна гэж мэдээлэлтэй болцсон учраас бол харьцангуй одоо бол ингэж цөөн тохиолдох ингэж болсон. За үүний дараа арьс шаарлах гэж байгаа. За энэ арьсны шаарлалт бол гүйцэд төрсөн яраа хүүхдийн бол нэг 60% орчим. За дутуу төрсөн яраа хүүхдийн нэг 80% орчим бол төрснийхээ дараа бол шаарладаг. За тэгэхээр шаарлалт маань дотроо физиологийн шаарлалт одоо эмгэг шаарлалт гэж ингэж хоёр байдаг. Тэгэхээр энэ физиологийн шаарлалтууд угаасаа энэ хүүхдэд төрсний дараа одоо билирубины солилцоо гэж ярьдаг юм да. Энэ билирубины солилцоо маань олон ингэдэг нэг шат дамжлагаар явагддаг. Энэ билирубины солилцоо аль нэг шат дамжлагтаа одоо алдагдсан тохиолдолд ингэж энэ маань одоо эмгэг болж ингэж өөрчлөгддөг. За физиологийн одоо шаардлагатай хувьд бол зүгээр одоо энэ нэг дөрвөн одоо механизм байдгийг одоо физиологийн шаардлагатай энэ механизмынхаа давгүй явагдаад өөрөө ингэж аяндаа бол арилж ингэж яадаг. Тэгэхээр сүүлийн үед манай эцэг эхчүүд яадаг вэхээр зүгээр энэ физиологийн шаардлагатыг одоо эмзгээр ингэж хүлээж авдаг. Биеийн шавшараа ингээ. Биеийн шар байна. Тэгэл ерөөсөө янз бүрийн одоо эмнэлгээр ингэж явж хүүхдээ үзүүлэх. За тэгээд гэрээрээ янз бүрийн эм уулгах. За гэрээрээ янз бүрийн одоо шарлаг эмчилгээ хийх ийм асуудууд бол нийлээ ингээ явагдаад байгаад байдаг. Тэгэхээр энэ маань одоо өөрөө ингэж няраа хүүхдэд тийм эрсдлийг учруулж яадаг. Тэгэхээр физиологийн шаарлалтууд одоо 2 дахь хоногоос эхлээд одоо тэгээд одоо нэг 14 хоногтойгоос эхлээд нэг аяндаа буугаад ингээд яваад багсаар агаад тийм ингээд өөрөө ингээд аяндаа харилдаг. За физиологийн шаардлагын нэг онцлог бол хүүхдэд өөрт нь ямар нэгэн зовир байдгүй. Хүүхэд өөрөө хөхөө ингээд сайн хөхөөд хөдөлгөөн идэвхтэй. За баасных нь өнгө нь одоо шар. За шээс нь бол тийм өнгөгүй, үнэргүй юм ингэж гардаг. Ямар нэгэн ингээд зовир байхгүй. Тэгээд одоо нүүрэн хэсгээсээ эхэлж шаарлаад тэгээд шаарлалт бол дээрээсээ доошогоо чиглэлтэй ингэж явж байдаг. За эцэг эхчүүдийн дээр юу гэсэн анхаарч явах гэхээр яг аль хэсэгтээ манай хүүхэд илүү их шар байна гэдгийг л анхаар. За энэ дэр бас хоног их хамааралтай. За баг хоногтоо одоо 2 дахь хоног дээрээ 3 дахь хоног дээрээ 4 дахь 5 дахь хоногуд дээрээ өндөр шаардлагатай үйл хэрсэлтэй байгаад байдаг.
ер нь шаардлагын эрсдэлтэй хоногийг бол ер нь одоо хамгийн эрсдэлтэй хоног бол 4-5 дахь хоног. За тэгээд одоо дараа нэг 7 хоног за их удлаа гэхэд бол нэг 10 хоног дотор л бид нар шаардлагад бол их сайн анхаарч ажиллаж явах хэрэгтэй. Ер нь бол төрөөл яг ихний 10 хоногтод тийм ер нь бол 7 хоног гэж үздэг. Бид нар яг нэг 10 хоног гэдэг өөртөө бас 10 хоног хүртэл хүүхдээ сайн ажиглая гэдэг ингээд явдаг. Тэгээд 10 хоногоос хойшоогоо бол одоо хүүхдэд хүндрэл өгөх эрсдэл бол ер нь их бага үргэлжлээд байвал гэсэн үг шүү дээ. Үргэлжлээд байсан ч гэсэн хүндрэл өгөх одоо тархийг гинтэх эрсдэл бол юм бага ингэж байгаад байдаг. Тийм учраас бол за тэгээд одоо ямар нэгэн юм уулгаад одоо хүүхдийн шаардлагыг одоо буулгадаг гэсэн одоо тийм нотлогоо бол одоо өнөөдөр бол байхгүй л байна л да. Яг физиологийн шаардлагатай хувьд за эмгэг шаардлагын хувьд бол одоо билирубины солилт за аль түвшиндээ алдагдсан байна. Одоо ямар шалтгаанаас ингэж болж ийн гэдгээс хамаарат бол одоо эмчилгээ хийн. За тэрийг бол эмнэлэг твтэж эмчнэр ингээд хийгээл эмчилгээнүүд юу одоо механизмынхаа шалтгааныг тодорхойлоод ингээд эмчилгээнүүд ингээд хийгээд явцдаг. Энэ дээр бол харьцангуй гайгүй. Тэгвэл одоо ингэж ойлгож болох яг ингээд 10 дахь хоногтоогоос хойшоогоо ингээд шаардлагат нь үргэлжлээд явах юм бол эмнэлэгт бол зайлшгүй хандах ёстой гэсэн ойлголтыг авч болох. Тий, ерөнхийдөө шаардлага бууж байгаа үед л аюул байхгүй. Шаардлага нэмэгдээд байвал тий. Гэхдээ эмнэлэгт хандах хугацаа бол ер нь эхний одоо 7 хоног л гэж байна. Ер нь 4-5 дахь хоног л аюул эрсдэлтэй хоног байгаад байдаг. Улам ихсэл шаардлага хамгийн өндөр шаардлага энэ дээр л байдаг. Тэгэхээр одоо эцэг эхчүүд манд эхний 7 хоног гэдэг бол яраад бол их эрсдэлтэй хоногуд байдаг юм байна. Энэ үед нь л бид нар эмч нартаа одоо өрхийн эмчтэй, няраа эмчтэй их сайн одоо анхаарч хандах ёстой байна л гэдэг бол эмч үзээд энийг ялгаад ингээд явчихна. Тий. За дараагийн нэг физиологийн өөрчлөлт бол няраа хүүхдийн одоо бэлэг эрэхтнээс одоо цус гардаг. Тий. Эмэгтэй хүүхэд нь ялангуяа цусрахыг салсарахыг зүйл гардаг. Тий. Тэгэхээр энэ бэлэг эрэхтнээс цус гарч байгаа тохиолдолд эцэг эхчүүд маань энэ ялах л ёстой. Одоо хошногоор нь гарч ийн үү? Бааста холдож гарч ийн үү? Эсвэл яг өтрэнээс гарч ийн үү гэдгийг ялгасалаа. Өтрэнээс гарч байгаа тохиолдолд бол одоо физиологийн учраас энэ дайгаад ах юм байхгүй. Ерөнхийдөө сайхан усанд оруулаад угаагаад ингээд хараад ингээ хүүхдээ ажиглаад байж байна. Харин хошноноос гарч байгаа одоо баастай цуг гарч байгаа энэ тохиолдолд бол аюу эрсдэлтэй. Энэ бол эмгэг. Энэ тохиолдолд бол зайлшгүй заавал эмчит хандах ёстой. Ийм ингэж өөрчлөлт байгаад байдаг. За дараагаар нь физиологийн жим бууралт гэж байдаг. Тий. Тэгэхээр одоо хүүхэд маань төрсөн жингээ эхний одоо 7 хоног хүртэл за ер нь нэг 10 хоног хүртэл төрсөн жингийнхээ нэг 10% одоо хүртэл алдаж ивэл энэ бол одоо хэвийн гэж үздэг. Жишээлбэл 3 хил төрсэн хүүхэд одоо төрснийхээ дараа 2 хил 700 орчим жинтэй болоход энэ бол 300 г алдчихна. Тийм учраас бол эхний одоо 1 сарын нэмэгдүүлэл бусад сарын нэмэгдүүдээс бол бага байдаг. Яг л энэ жингээ бол 10 хоногоос хойш сүүлийнхээ одоо 20 хоногт л нэмнэ гэсэн үг. Тийм учраас бол жингийн нэмэгдэл нэг 600-аас 800 г байх ч юм эхний сарда. Тэгээд 2 дахь 3 дахь сар дээр бол жингийн нэмэгдүүд одоо 800 г энтергээ яваад өгч 800-аас зарим хүүхдүүдэд 1 хил орчим ингээд нэмэд явцдаг. За тэгвэл жингийн нэмэгдлийн хувьд гүйцэд няраа хүүхэд, дутуу няраа хүүхдүүд өөр. За хэдий чинээ дутуу төрсэн хүүхүүдэн төдий чиний жингийн нэмэгдлүүд бага байдаг. Жишээлбэл одоо 1 кг жин одоо хүрээгүй төрсэн хүүхдүүд эхнийхээ сардаа бол нэг 100-аас 200 г нэмэл гэж тооцно. За 2 дахь сардаа бол одоо нэг 200 300 төрж явахад хэвийн гэж үздэг. Тэгэхээр 3 хилтэй хүүхдүүд яг хэвийнхээ жингээр нэмэл явчихна. Тэгэхээр жингийн нэмэгдэл тээлтийн хугацаа гэдэг бол энэ хүүхдийн одоо жингийн өсөлтөнд бол маш их хамааралтай юм байгаад байдаг. Тэгэхээр одоо иймэрхүү одоо физиологийн өөрчлөлтүүд одоо няраа хүүхдэд гардаг учраас энэ эхний 7 хоног хүртэх хугацааг бол эрүүл эмгийн зааг байдал гэж ярьдаг. Тэгээд энэ үед л няраа хүүхдийг бол эцэг эхчүүд бол маш сайн анхаарч тий өрхийнхээ эмчит эмнэлгээс гарсныхаа дараа зайлшгүй заавал үзүүлж хянуулж одоо ингээд эхнийхээ шинж тэмдгүүдийг илрүүлэх ёстой байдаг. Тэр няраа шаардлагатан дээр бүр хоног хугацаа байдаг. Одоогоосаа төрөөд хүүхдүүд маань эмнэлэгт нэг 24 цаг болоод тэгээд энэс хойш хугацаанд гарч байгаа. Тэгэхээр 24 цаг болоод гарсан хүүхдийг одоо шаардлагатыг нь 48-аас 72 цаг дээр нь хянана. За
48 цаг одоо болоод гарсан хүүхдийг 72-аас 96 цагийн дотор хянан энэ төргээд ингээд зайлшгүй байж байгаа. Эхний хяналтыг нь эмнэлгээс хийгээд гаргаж байгаа учраас хоёр дахь хяналтыг нь бол зайлшгүй ингэж зааж өгч одоо эрүүл мэндийн дэвтэр дээр нь ингэж бичиж өгч гаргадаг. Тэгэхээр энэ одоо эхний 7 хоног хүртэх хоногоор л няраа хүүхд маань ярагдана. Тийм учраас тэр хідүүд хянуулах уу, хідүүд нь анхаарахгүй гэдэг ингээд маш чухал ингэж байгаад байдаг. За няраа хүүхдийн асаргааны хувьд бол ер нь няраа хүүхэд бол эцэг эхчүүдийн асаргааны тусламжтайгаар л ингээд сайхан хэвийн өсөж байж боломжтой. Яг дэлхийн хүүхэд маань өөрөө энэ хугацаанд биеэ даагаад амьдраад гээд байх юм болцоо их мө хэдий ч нэ сайн асарч анхаарал халамж тавьж сайн хоолны хүүхэд маань төдий ч нэ ингээд гайгүй хэвийн ингээд өсөд яваад өгчдөг. Тэгэхээр энд бол одоо хамгийн эхлээд нэг орчны одоо эрүүл ах уу гэж ярьдаг юм ба дэмжлэгт одоо үйлчлэгээ гэж ярьдаг. Эцэгчүүдийн одоо өөрсдийнхээ хүүхдэд үзүүлэх одоо асаргаа дэмжлэг гэж ярьдаг. Тэгэхээр энэ одоо эхний 7 хоног тэгээд яагаад няраа юу гэж онцлоод байна гэхээр энэ хүүхэд маань эхийн хөвлөд дотроо 9-10 сарын тэгдэд ингээд төрдөг. Тэгээ эхийн хөвлөд дотор байхад энэ хүүхэд маань усан орчинд тэгээд одоо тийм харанхуй дуу тэгээд дуу гэрэл чимээнээс ингээд тусгаарлагдсан ийм орчинд байдаг. Тийм учраас аль болохоор ялангуяа дутуу байх тусам эхийн хөвлөнд байх орчныг одоо бүрдүүлэх тийм нөхцөлийг одоо хангах хэрэгтэй. Дуу чимээ багтай, хурц гэрэл багтай, одоо тийм цонхны хурц гэрэл одоо энэ төр шууд тусгааргүй тэгээд одоо өрөөний температурыг зохицуулсан одоо тийм тэгээд дуу чимээ багтай ийм орчинд л одоо хүүхдийн эхний 7 хоногийг ингэж өнгөрөх ёстой. Тэгэхээр эцэг эхчүүдэд нэг юм байдаг энэ дуу чимээнд дасгаж जैन янз бүрийн юм дасгаж जैन гэж яриад байдаг. Энэ бол их буруу л да. Ер нь бол тий эхийн хөвлөд байх орчныг аажмаар ингээд дасгаж орчинд нь ингэж дасгах ёстой. Тэгэхээр одоо аль өрөөндөө хүүхдээ байрлуулах уу одоо хүн олонтой өрөөнд биш тусгай одоо өрөөнд хэрвээ нэг өрөөнд байдаг бол нэг гэрт байдаг бол нэг одоо буланганд тусгаарлаад яг няраа хүүхдтэй зориулаад ингээд орчингод бүрдүүлээд тэгээ энийг аажмаар энэ одоо орчноо ингээд одоо тусгаарлалтай ингэж багасгаад ингээд явж явах хэрэгтэй. За өрөөнд биеийн температур бол одоо няраа хүүхдэд хамгийн чухал юм байдаг. Тэгэхээр умаа маань температур өөрөө их өндөр температур байдаг нэг 37-оос 38, 38.5 хэмээн дулаантай орчноос хүүхэд гарч ирдэг. Тэгэхээр ийм дулаахан орчинд дассан хүүхэд маань гарч ирээд одоо өрөөний температур чинь нэг 22, 23 гэж ярьдаг. Тэгээ яг одоо эрүүл мэндийн сайдын тушаал заасан одоо бидний баримталдаг ийм биеийн одоо юу биеийн хэмийг хэвийн байлгах дулааныг бол 24 хэмээс баггүй гэж зааж өгдөг. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол 25-аас 28 хэм гэж бүр зааж өгдөг. Тэгэхээр манай бол одоо 24 хэмээс баггүй байлгах л одоо ийм орчныг бүрдүүлдэг. Яагад гэвэл няраа хүүхдийн биеийн хэвийн халуун 36.5-аас 37.5 байвал энэ хэвийн халуун гэж үздэг. Тэгэхээр яг энэ хэвийн температурт доошогоо буулгахгүй дээшгээ хэлбэлзүүлэхгүй ингэж ижил хэвэн болдог. Тэгээд нэгэнтээ ингээд даарцсан тохиолдолд хүүхдийн маа дархлаа алдагдчихэдэг. Дааруулчаад дулаацуулсан байхад бол бид нар дааруулах дээр л алдсан энийг. Тийм учраас бол дааруулсан хүүхдэд дулаацуулна гэж яхаар ерөөсөө дааруулахгүй байхад нөхцөлийг бүрдүүлж их ёстой. Тийм учраас одоо нэвт салхи энтер дуусахгүй хаалга үүдээсээ хаанасаа салхи орж ийн энэ гэдгийг бол аягүй сайн бодох хэрэгтэй. Тэгэл энэ маань аажимдаа энэ өрөөний маань температур багасаад одоо салхи энтер хаанаас явах вэ? Тэр тусгалуудыг л аягүй сайн бодох хэрэгтэй. Тийм. Одоо жишээлбэл хүүхдүүдийг нэг усанд оруулдаг шүү дээ. Усанд оруулаад гаргаж ирээд үлгээдүүд хуурайлах чинь. Яг энэ үед бас нэг дулаанаа алдчих гад. Тийм. Тэгэхээр няраа хүүхдийг төрсэн цагаас нь хойш бол одоо усанд оруулна. Гэхдээ бол одоо хуучин бол нэг өдөр болгон зайлшгүй усанд оруулах ёстой энэ гэсэн. Одоо яг сүүлийн үед одоо бичигдэж байгаа ном одоо бидний баримталж байгаа зарчим бол нэг 7 хоногтоо нэг 2-оос 3 удаа гэж байгаа. За дутуу байх тусам усанд оруулалтыг бол өшөө жоохон хоног холдоо тий. За энэ усанд оруулахгүй байх хугацаанд юу хийх вэ гэхээр өдөр тутам одоо хэсгийн угаад гарчилгаа цэвэрлэгээ зайлшгүй хийж явах хэрэгтэй. Өдөр тутам энэ хүүхдийнхээ нүүр гарыг зайлшгүй угааж явах хэрэгтэй. Тэгээд
одоо том хүн өглөө босоод нүүр гараа байхгүй бол энэ хүн өдөржингөө нойромлол ингээд орчиндөө сайн харьцаж чадахгүй, анхаарлаа төвлөрүүлж чадахгүй юм байгаад гэдэг. Няраа хүүд бас мөн адилхан. Яг л бидний энэ нөгөө арьсан дээр одоо мэдрэлийн ширхгүүд ялангуяа одоо нүүр гарны одоо төгсгөлүүдээр мэдрэлийн ширхгүүд их байдаг. Тэгэхээр хүүхдийг өдөр тутам ингээд нүүр гараа нугаагаад сайхан яхаар энэ аягүй сайхан сэргээд их сэргэлэн цовоо хүүхэд ингэж багасаа болж өсдөг. Тэгэхээр энэ зайлшгүй өглөө босоод яг өөрөө нүүр авахтайгаа адилхан хүүхдийн нүүр гарыг л угаагаад ингээд яваад ингээд сурчих хэрэгтэй. Нэгэнтээ ингээд нүүр гараа угаалгаа сурцсан хүүхэд юусоо өөрөө ингээд том болохоо аяндаа нүүр авах гал гараа угаалах гад уйлаад тэг нүүр гараа нугаахгүй өдөржингөө уйлаа ч юм өдөржингөө ингээд тавгуудад ингээд байгаад идэг. Тэгэхээр ийм асаргааг ингээд хийгээд явчихвал ингээд болно те. За усанд оруулахын хувьд бол өөрт нь зориулсан одоо тусгай одоо онгоц гэж ярьдаг дээ байнад хүүхдийг одоо тусад нь ингэж оруулж явах хэрэгтэй. Бид нар усанд орохдоо одоо хэрэг шүршүрд орж ивэл шүршүрээс огт гарахгүйгээр одоо үргэлжилсэн усанд ингэж ордог. Ингэж бид нар даардгүй. Хэрвээ усаа хаачвал даардаг. Тэрнтэй адилхан эцэг эхчүүд байн дээр нэгэнд барьчаад нэгэн дээрээс усаа гоожуулж оруулдаг. Энэ бол одоо усанд оруулалт бол биш. Энэ бол энэ үед л одоо хүүхдийн даарах эрсдэлтэй. Тэгэхээр хүүхдийг усанд оруулахад байны дотроо хүүхдийнхээ биеийг далд ортол ус игээд ингэж энэ маань усанд орсон гэж болно. За усанд орж байхад бол хүүхэд дээрээс ингэж тавгуудаж уйлах ёсгүй. Уйлж байгаа хэрэг хүүхэд чинь уйлаад байвал хүүхдээ бушуух уснаас л гаргах ёстой. Энэ биеийн тавгүй байгаа. Тэгэхээр хоолсныхаа дараа хүүхдээ нэлээ хоолыг шингээгээд дийх сайхан тайван үед нь хүүхдтэйгээ сайн харьцаж байгаад хүүхдээ усанд оруулах ёстой. Уйлаад биеийн тавгуудад ямар нэгэн өвчин юм шаналгаатай байгаад байхад хүүхдийг л оруулж чадахгүй. Бид нар өөртөө л жишээж үзлээ. Бид нар усанд орохдоо уйлж ордгоо штэ. Аюул сайхан ордог тий. Аюул тэрнтэй. Яг үнэ. Тэгэхээр хүүхэд бол усанд орохдоо их л тайван гэж харьцсан. Ингэж орж ижил энэ маань усанд ингэж орсон болно. Тэгээ усанд оруулсныхаа дараа хүүхдийг аюул сайхан ус шингээдэг юм дулаан альчууранд боож аваад дулаан хувцлаад юм уу дулаан үлгэдэл орхино. Усанд оруулсныхаа дараа хүүхдээ задлаад одоо тослоод энэ төр байгаад шаардлагагүй. Тэгвэл энэ маань одоо дулаанаа алдна. Тэр дулаан алдуулж ерөөсө болохгүй гэдэг. Дулаан алдахад хүүхдийн дархлаа ундаг гэдгийг л маш сайхан ойлгох хэрэгтэй болж таалаа. За дулаанаа алдчихна гэд зарим эцэг эхчүүд нь хүүхдийг хит их ингэж бигнэж дулаалдаг. Энэ маань бас айгүй эрсдэл. Яг л 37.5 хэмээс дээшгээ хэмнэ гарчвал бас хүүхдэд дархлаа болгоно. Бас өөртөө зөөрч илэрч зөөрүүлзаал. Тий. Тэгээ тавгуу тулаад ингээд чанга үлгээд хинтрүүл өөрт нь их зөөртэй. Тийм учраас л одоо хувцаа тохируулахдаа тэр төрсөн ээж гадаа гарахтаа ямар хувцтай байна, ямар материалтай хувцтай байна. Тэр материалтай хувцснаас л 2 дахин илүү хувцсыг л одоо хүүхдэд өгнө гэсэн үг. Тий. Носон цамцтай байвал одоо 2 носон цамцын хэмжээний л одоо үлгээтэй хувцтай байна шүү дээ. Тий. За гадаа гарахтаа подолтон материалтай юм цамцтай гарч яана л гэж бодвол хүүхдүүд тэрийг одоо 2 дахин одоо илүү хувцтай л ингэж гарна гэж ингэ тооцно. Энэ зуны үйлрэлд ялангуяа эцэг эхчүүд л хүүхдээ бол маш их бигнэж ингэж дулааныг нь одоо хэлбэлзүүлэхийн тал байгаад. Тэгэхээр өвлийн үйлрэлд харьцангуйгаагүй эцэг эхчүүд маань сайхан тохируулаад хүүхдийн чинь ингэ дулаалаад гарчдаг. Зуны үйлрэл жоохон халаад дулаад энээсээ болоод арьсаар нь туурал гарах хүүхэд тавгуудах энэ төр ийм тохиолдлууд байгаад байдаг. Тийм учраас хүүхдийн хувцлалт дээр бол онцгоосоо анхаарах хэрэгтэй. За дээр нь одоо зуны үйлрэл болж байгаа хүүхд учраас нөгөө хүүхдийг нөгөө агаарт гаргах, салхилуулах асуудал ярьдаг. Ер нь одоо өвлийн үйлрэлд бол хүүхдийг дотоод төрсэн хүүхдийг бол одоо нэг сар орчмын дараагаас гаргана гэж ярьдаг. Одоо заах биеийн төрсэн жингэрээс хамаарат 14-өөс одоо 21 хоног зарим тохиолдолд бол одоо сарын дараагаас гаргана. А зуны үйлрэлд бол гүйц одоо дутуу хүүхдүүд бол нэг 14 хоногоос бол гараад гадаа салхиад гарчна. А гүйц хүүхдүүд нэг төрөөд нэг 7 хоногтойгоос л гадаа салхинд тал гарчиж болно. 100 байгаа учраас тийм зуны үйлрэлд хүүхдээ сайхан агаарт гаргаад ивчин. Тэгээд за агаарт гаргахад бол одоо эхлээд бол нэг жоохон дасгаал гаргал да нэг одоо биеийн төрсөн жингээс амраа 5 минут 10 минут 15 минут гээд ингээд сунгаа явцдаг. Тэгээ болж игэл нэг одоо сүүл рүүгээ нэг 2-3 цаг гээд гадаа агаарт гаргана. За гадаа агаарт гаргахад бол одоо яг эд зуны үйлрэлд бол хүүхдийн нүүр тэгээд гар одоо энэ төр үл ерөнхийдөө ил байвал их зүгээр тийм. Хэрэг ил байгаад байвал бидний одоо
одоо ярьсанд байдаг идэхгүй витаминтэй маань одоо нарны одоо хөвчийн туяаны үйлчлэлээр идэвчдэг. Тэгэхээр витамин D идэвчнэ гэдэг маань одоо ихийн хөхний сүгээр орж байгаа кальц, фосфорыг одоо гидсний ханаар одоо иргэн шимэгдээд цуснд ингэж оруулж нэрийг сайжруулдаг, энд оролцдог. А хэрвээ витамин D дутагтаад ирвэл одоо хөхний сүгээр орж байгаа одоо кальц, фосфор маань дутагтаад эхэлдэг. Тийм учраас бол одоо илд ингэж гаргаад ягаад гэвэл витамин D маань айгуу сайн одоо идэвчиж ингэж явдаг. За дээр нь хэдий ингэж байгаа ч гэсэн одоо хүүхдэд зайшгүй дутуу төрсөн хүүхдэд бол нэг 14 хоногтойгоос гүйц төрсөн хүүхдэд бол 21 хоногтойгоос нэмэлтээр витамин D-г зайшгүй шаардлагатай. Энэ маань угаасаа тэр одоо кальц, фосфорын солилцоог сайжруулж, энийгээ гидсний ханаар эргэж одоо цуснд нэмэгдхийг сайжруулна. Цуснд орсон кальц, фосфор маань ясанд очино. Тэгэхээр ясанд хэрвээ энэ одоо эрдэс бодис маань хэвийн хэмжээтэй байвал энэ одоо ясны хөгжил бол хэвэн явагдана. Одоо үүнээс гадна одоо витамин D дутагдахаар булчингийн үйл ажиллагаа сулраад явцдаг. Яс зөөлрөхөөс гадна тэгээ булчингийн үйл ажиллагаа суларна гэдэг маань энэ хүүхэд хөдөлгөөний идэвхгүй болох одоо хөлд орох одоо мөлхөх тэр одоо физиологийн хэвийн энэ үйл ажиллагаанууд маань хоцрогдоод явцдаг. Тийм одоо насанд байх одоо хугацаанаасаа хоцрогдоод явдаг. Тийм учраас бол энэ дээр бол маш сайн анхаарах хэрэгтэй. За хамгийн чухал нэг юм бол яраа хүүхдийн хооллолтын асуудал тийм. Яраа хүүхдийг ерөөсө хамгийн зөв хооллолт бол эхийн хөхний сүв. Төрсөн цагаас нь эхлээл хүүхдийг хөхний сүгээр нь хооллох хэрэгтэй. Ялангуяа нэг ангир уурга гэж ярьдаг. Тий одоо яг төрөөл хүүхдээ нэг амлуулах ангир уурга амлуулны хитэн тусал нэг хар уурга байгаа шүү дээ. Тэрийг амлуулна гэдэг аягүй чухал. Одоо 2014 оноос эхлээд Монгол улсад няран эртвийн нэг шаардтай тусламж гэдэг одоо хэрэгжээд ирсэн. Одоо бол бүх одоо улс таараа энэ одоо тусламж үйлчилгээ маань хэрэгжээд явж байгаа. За энийг хэрэгжүүлж эхэлснээс хойш хүүхдийг одоо төрөнгүүд нь ээжтэй арьс арьсаар шүргэлцүүлээд эхэлдэг болсон. За тэгээд арьс арьсаар шүргэлцээд ирсэн хүүхэд маань ерөөсөө ямар ч тийм нөгөө ээжийнхээ хэвлээ дээр л ингэ байж байгаа учраас нэг нь дотор орчинд байсан гараад ирэнгүүтээ гадаад орчинд тэрний ихийнхээ хэвлээ дээр байж байгаа. Тэг гараад ирсэн ийм хүүхэд маань их тайван тэгэл ерөөсөө шууд одоо баг хөх рефлекс нь илэрч байгаа. Ингээл одоо хүүхд тассны дараагаар л хүүхдийн хөхөө хайгаад эхлэнгүүд нь л хөхүүлдэг болсон. А хуучин бол тэгдэггүй байсан. Хүүхдийг хөхүүлэхээс өмнө бид нар одоо нүдэнд нь тос түрхээд за тэгээд одоо витамин К гэдэг цусрах хөвчнөөс сэргийлсэн тариа тарьдаг байсан. Энэ хоёр одоо үйлдэл маань хүүхдийн хөхөх рефлексийг дарангуулад идэг байсан. Одоо тариа тарьж байгаа хүүхд чинь уйлна шүү дээ. Тэгээд уйлсан хүүхд маань ёо гэж өвдөж уйлахаас биш би хөхөө гэж уйлахгүй тийм. Тэгэхээр бид нар бол одоо нөгөө энэ тусламж үйлчлэгийг үзүүлдэг баснаар бол одоо бол ерөөсө гараал шууд хүүхдийг хөхүүлсний дараа л хүүхдтэй бүх одоо шаардлагатай тусламж үйлчилгээг үзүүлээд явдаг болсон тийм. Тэгэхээр ангир уурга гэдэг бол одоо хүүхдийн өсөлт хөгжилтөнд одоо хэрэгтэй одоо бүх одоо иммун глобулинууд гэж ярьдаг. Иммун глобулинууд бол ангир уургад бол маш их ялангуяа дархлаа гэсэн үг шүү дээ. Тийм. Одоо ангир уурга ер нь хөхний сүгээр одоо хүүхдэд ээжээс иммун глобулин G гэж ярьдаг. Иммун глобулин G одоо дамжиж ордог. А иммун глобулин А да Э гэдэг иммун глобулин М гэж ярьдаг. Энэ хоёр бол одоо ихээсээ ингээд шууд хүүхдэд ингээд дамжиж ордог. Одоо их дотроо байхдаа. Тэгэхээр энийг юунаас авах вэ? Төрснийхээ дараа хөхний сүнээсээ л авна. Тэгэхээр хүний иммун глобулиныг бол хүүхэд хүнээс л авна. Тэрнийг одоо амьтны сүнээс юм уу эсвэл одоо үйлдвэрт одоо боловсруулсан гээ сүнээс авдаг. Тийм учраас хэдий чинээ хөхөөрөө хооллоно төдий чинээ энэ хүүхэд одоо ээжээсээ энэ дархлааныхаа процессыг авч идэг. Тэгэхээр энэ одоо нэг төрсний дараа 2-3 сар орчим болж ээж энэ дархлааны энэ иммун глобулин одоо дутуу хүүхдэд бол одоо 6 сар үрж байгаа ч юм уу ингээ хангалттай ингэж болж эхэлдэг. Тийм учраас энэ үеэс л хүүхдийн ер нь дархлаа сайжирна. За зарим хүүхдүүд одоо ой хурцээж докторч их энэ төр байдаг. Тийм учраас л энэ хүүхдүүд одоо нэг хүртэлх насндаа их өвчлөлтгий байгаад байдаг. Тэг ялангуяа одоо хөхний сүгээр хоолодгүй хүүхдийн дархлаа бол их сул. Тийм учраас л ер нь хөхний сүгээр хооллсон хүүхдүүд бол одоо дархлаа бол
сайн байдаг л гэж ойлгоно. Тийм. За тэгээд одоо хөхний сүв орлуулагчийн хэрэгцээ үе сүүлийн үедэд ерөнхийдөө багассан. Эцэг эхчүүд маань ялангуяа эхчүүд хүүхдээ одоо хөхөөрөө хоолдог юм одоо дадалд бол одоо сурсан нэг хэсэг бол нэг багасчаад байсан шүү дээ. Одоо бол эргээд хөхөөрөө хооллоод эхэлдэг болцсон. Тэг яагаад ингэжсэн гэр хөхний сүв орлуулагч нэг хэсэг хооллоод эхлэхэд хүүхдүүдийн одоо жингээ их сайн нэмээд байна гэж ингэж яриад хөхөөр хооллосон хүүхд болохоор жингээ сайн нэмж өгөхгүй байна гэд. Тэгэхээр жингээ нэмэгдэл гэдэг бол одоо насанд тогтсон хэмжээгээрээ одоо нэмжээж л энийг хэвийн гинүүхээс насанд тогтоосон нормоос 2 дахин 3 дахин одоо илүү жин нэмэгдэж байгаа бол энэ хэвийн өсөлт биш. Энэ бол одоо хүүхдийн бодис солилцоо болон одоо бусад одоо солилцоонд бол тийм одоо эмгээр ингэж нөлөөлөх юм тал байгаад байдаг. Тийм учраас эцэг эхчүүд хүүхдээ бол хөхөөрөө л хооллох нь бол одоо хамгийн зөв тийм. За ингээ хоёулаа нөгөө шууд лайв цацж байгаа учраас нөгөө хүмүүс үзэж байгаа. Тэгээд нөгөө коммент хэсэгтүүд хоёулаас маш их асуулт ирчихэж. Тэгээд танд нөгөө талархсан мессежүүд маш их ирсэн байна. Тэгээд инхтэн юмчаар бахархдаг шүү. Танд амжилт хүсье, ажлын амжилт хүсье гэсэн мессежүүд маш их ирсэн байна. За тэгээд асуултууд за эхнээс нь асуугаад явчих та тэгээд шууд хариулаад явах нь шүү дээ. За энэ өдрийн мэндийг хүргэе. 2 сар хагастай хүү маань хөхөөр хоолдог багасаа хураач хит хоноод буюу 3-4 хон жүнжиж байгаад байх юм аа. Энэ удаан хэр удаан үргэлжлэх вэ? Хизэнээс докторжих вэ? Бас сүүлийн үед толгойн их хөлрөх юм аа. Витамин Д яаж хэрхэн уулгах вэ гэсэн тийм асуулт байна. За тэгэхээр хүүхэд бол ерөнхийдөө төрснийхээ дараа эхний одоо 2-7 хоног орчмол их олон баадаг. За 2 дахь 7 хоногийн сүүлж 3 дахь 7 хоногоос эхлээд бол одоо гидсэнд байдаг ашигтай нян гэж ярьдаг. Бифидобактери гэж бид нар ярьдаг. Энэ нян одоо яг хэвийн хэмжээнд одоо болж ирснээр хүүхэд ингээ баасаа хураагаад эхэлдэг. Тэгэхээр энэ маань нэг 2-7 хоногийн сүүлж 3 дахь 7 хоногоос одоо ингээ баасаа хурааж эхэлнэ гэсэн. Тэгтээ хүүхэд бол тогтмол өдөрт нэг удаа бол ингээ зайлшгүй бааж явах хэрэгтэй. За хөхөөр хооллож байгаа тохиолдолд хүүхдийн баас хатаад байна гэдэг бол энэ хэрвээ биеийн жингийн нэмэгдэл одоо хэвийн бэ нү. За энэ ээж маань өөрийнх нь хооллолтын одоо зөв зохицуулагдаж байна уу? Өөрөө хитрхи шингийн баагуугаад баас хатаахын мэдээд идэг. Ийм тохиолдолд хүүхэд бас ингээ баасаа хураадаг. За хоёрдугаарт бол хүүхдийн бас гидсний одоо анатомийн бүтцийн онцлогтой холбоотой байдаг. Зарим гидс нь одоо урт байх, богино байх, энтертэл одоо хүүхэд бас ингээ баасаа хураах одоо тахир нь илүү байх ч юм энэ тохиолдол байдаг. За энэ бол одоо тэгвэл хэдий тийм болохыг хүүхэд одоо өсөөд ингээд насан томроод ирэхэд энэ одоо гидс маань хэвийн хэмжээгээр өөрөө үйл ажиллагаа нь одоо ургаж том болно ч гэдэм үү те гидс маань одоо 1 м гидстэй төрсөн бол 2 м болоод одоо насан туршийн үед одоо 3 м 4 м гээд ингээ яваад өгч шүү дээ. Тэгэхээр энэ одоо өөрөө ингээд хөгжөөд энэ ингээд урт энтер болоод одоо тахираа нуглаа энтер химийн болоод тэгэхээр аяндаа физиологоор гайгүй болцдог тийм. Тэгтээ шалтгааныг бас ингээд өөртөө ингээд бас тогтоох гээд үзэл хэрэгтэй. За тэр хөлрөөд байгаа тал бол угаасаа одоо гүйц төрсөн хүүхдэл ер нь 21 хоногтойгоосоо эхлээд одоо уух уу яах вэ энэ гэхгүй тийм байхгүй. Угаасаа л 21 хоногоосоо эхлээл витамин Д-г алдахгүй л урьдчилан сэргийлэх тунгаар уугаад эхлэх хэрэгтэй. Яагаад гэвэл энэ одоо 2 сар болчоод уугаад эхэлж байгаа тохиолдолд бол энэ хүүхдийн маань одоо кальц, фосфор нь бол одоо дутагдаад эхэлсэн л байгаа гэсэн. Эхэлсэн байгаа гэсэн үг тий. Хөхний сүгээрээ орж байгаа витамин Д одоо бусад витаминууд маань одоо хангалтгүй дээ, ялангуяа дээ. Идэхгүй хэлбэртэй энэ маань одоо хангалтгүй байгаа учраас дутагдаад эхэлсэн гэсэн үг. Тэгэхээр одоо айжимдаа энэ одоо витамин Д-г уугаад эхлэхээр энэ маань ингээд хэвийн хэмжээгээр ингээд одоо иргэн шимэгдээд гайгүй болчихно. За тэр шилээ шүргөөгөөд байгаа нь ерөөсөө витамин Д-гийн дутагдал. Тэг витамин Д дутагдаад ирлээ кальц, фосфор иргэн шимэгдэл багасаад ирэхээр одоо ийм нөгөө хөлс сүл тийм одоо ихэн үнэртэй ч юм их тийм өтгөн зууралцсан гардаг. Энэ маань өөртөө хүүхдийг одоо их тийм захтнуулдаг. Тэгээ захтнаад тагаар хүүхэд толгоогоо маш их ингэ шүргөөдөг. Ингээ шүргөөгөөд байгаа болохоор энэ хүүхдийн үсвэл ингэж халцарч ундаг. Ийм ингэж
тал байдгаа. Тэгэхээр энэ одоо 100 болж байгаа учраас гадаа агаар дарах витамин D гэвэл завсралгүйгээр одоо 2 нас хүртэл ууна гэж ойлгоно. Хуучин бол зуны үйлрэлдэл одоо уух хэрэггүй нарны туяагаар шараад идэвхжүүлдэг гэсэн. Одоо бол сүүлийн одоо заавар удирдамжууд тасралтгүй уулгана. Харин эмчилгээнийхээ тунгаар уух уу, урьдчилан сэргийлэх тунгаар уух уу гэдгээ өрхөхийн эмчид үзүүлээд заавар зөвлөгөөгөө аваад ингээд одоо үзлэх хийлгэж байгаа шийдэж байна. За дахиад зөндөө асуулт ирчихэж хоёлаа асуулт нь. За энэ богино. За 14 хоногт нэраа мөөмөө идэхтэй хахад цаад амьсгаагаа ингээ цааш нь татаж байгаа юм шиг болоод байх юм аа. Энэ талаар зөвлөгөө өгөөч гэсэн юм. За тэгэхээр 14 хоногтой одоо гүйцэд төрсэн хэмээ хүүхэд бол ямар нэгэн байдлаар одоо хөхөө шууд ямар эмзэглэлгүй зовиргүй одоо хөөхдөг. За энэ одоо хахад цацаад байна гэдэг бол энэ ээжийн одоо сүүнийх одоо цацарч гардаг гэж болно толгооноос хүүхнийхээ толгооноос. Тэгэхээр энэ тохиолдолд яах вэ? Ээж хүүхдээ хөхүүлэхээс өмнө баг зэрэг одоо хөхөө сааж суллаад тэгээд тэр цацарч гарахыг нь жоохон багасгаж байгаа тохиолдол цацна гэдэг маань амьсгалын замд бол хөхний сүү орж ийн гэсэн үг. Тэгэхээр амьсгалын замд орсон ялангуяа няраа хүүхдийн амьсгалын замд орсон хөхний сүүд одоо жижиг тийм амьсгалын одоо гуурсуудыг одоо бүгэлдэг. Тий хэрвээ ингэж бүглэрсэн тохиолдолд бол хүүхэд бол хатгаагаар одоо өвдөх эрсдэл бол тийм өндөр байдаг. Тийм учраас аль болохоор хүүхдээ хөхүүлэхдээ тайван яг хүүхдтэйгээ өөрт нь харьцаад аль болохоор өөр одоо юмд одоо сатаарахгүйгээр дуу чимээгүй газар хүүхдтэйгээ харьцаад ингээд их тайван ингэж хөхүүлээ сааж байгаа тайван хөхүүлж үзэх хэрэгтэй. Аль болохоор их баг цацаагаараа л гэж хэлэх гээд байна. Тийм орчны харьцаа бол аюул чухал. Яг л хүүхдтэйгээ харьцна. Өөр хүнтэй ярьж байгаа сатаарахгүй хүүхдтэйгээ харьцаад өөр хүнтэй ярихгүй одоо чимээгүй нэг өрөөнд сууж агаад хүүхдээ өхүүлээд нэг саагаад нэг үзэрээ тэгээд яах нь. За гээ зул жаргал маань бас хариулт авсан бахаа гэж найдаж байна. За тэгээд сайн байна уу? Нэг сартаа нэраа байгаамаа. Эхний сар 600 г нэмсэн гинэ. Өрхийн эмч нэмэлт өг гэсэн заавал өгөх ёстой юу? Өөрөө бол 50 хөхөө идээд л унтаад өгдөг. Уйлдаггүй нэг хөхөө 20-30 минут өгдөгөө. Уйлаад ангалзаад байдгүй болохоор цадаад байна л гэж бодоод их энэ талаар зөвлөгөө өгөөч гэсэн. За энэ жингийн 600 г жингийн нэмэгдэл хэвийн нэмэгдэл. Тэг хэвийн нэмэгдэл хүүхэд бол хөхөнтэй цадаж байна. За 20-30 минут гэдэг бол хамгийн тийм зохимжтой хугацаа. Тэгвэл хүүхдийг хөхүүлэхэд одоо ээж бол нэг 20-30 минут хөхөн гисч ингэж бодож суудаг учраас бол их өөрөө их тавтай суух хэрэгтэй. Сууж байгаа суудлаа хэвдэж өхүүлж болно. За зарим инженер оюуттай инженер бол босож өхүүлдэг. За зарим инженер маань суугаад өхүүлдэг. Одоо өөрт нь болоод хүүхдэд нь хоёуланд нэвтэй байл альж байдлаар хөхүүлж болно. Тэгтээ хөхөх хугацаа бол ер нь одоо дунджаар бол 20 минут, 30 минутаас дээшгүй 20 минутаас баггүй л гэж тооцно. Энэ хугацаанд хүүхэд ер нь хөхөө өгөхдөө эхний 5 минутанд л одоо идэвхтэй хөхөөд хөхөх сүүнийхээ нэг 50-60% орчимд бараг 60% хөгждөг. Тийм учраас нөгөө өөрт нь ингээд цацсан юм шиг санагдаад ингээд хүүхэд ингээд тайвшраад ингээд унтаад өгдөг. А сүүлийнхээ 15 минутанд хүүхэд хаяа нэг хөхөөл хаяа нэг болоод ингээд барьж тавиад ингээд хүүхдээ. Тэгэхээр эжинэр яадаг хөө нэг 5 минут хөгчөөд унтаад өгдөг гэдэг ингээд хүүхдээ ингээд унтуулад орчдөг. Тэгэхээр энэ маань бол зөв хөхөл биш. Яг л энэ одоо нэг 60% сүү өгсөн эндээ ингээд төр цадаад унтангууд нь хүүхдээ тавьчихдаг учраас ойр орхон хүүхдэд маань идэх гэж ингэж уйдаад байдаг. Тэгэхээр энэ бол ингээд цаашдаа буруу хооллолт болоод ер нь одоо өдөртөө 24 цагтаа ер нь нэраа хүүхдэд удаг хэр их ер нь 8-аас доошгүй да хооллолт. 8-аас доошгүй. Тэгээ 8-аас дээшлүүдаа гэсэн үг. Тийм 8-аас доошгүй да 8-аас гэхдээ одоо нэг ямар одоо 20-30 хоол гэсэн үг байна шүү дээ тий. Дээд тал нь нэг 12 моёр юм уу. Тэгэхээр ер нь одоо инженерийн одоо сүүнд эхний сүүг гэж яддаг, арын сүү гэж яддаг. Эхний сүү гэдэг бол тийм уур гихтэй сүү байдаг. Хараа өтгөндөө байдаг. Арын сүү нэгтгэн. Арын сүү гэдэг бол одоо өөхтэй сүү гэсэн. Одоо тослог гихтэй сүү. Тэгэхээр нөгөө 60% одоо 60-70% хөгцсөн хүүхд маань зөвхөн тийм уургатай сүүг нь хөхөөд ингээд одоо ингээ цадцсан юм шиг болоод ингэдэг. А жинхэнэ яг тослогтой илчлэгтэй одоо хүүхдтэй одоо тайван ингээд нөгөө цатгалан байх сүүг нь хөхүүлэхээр
тавьхгүй тавьчихаар нөгөө хүүхэд маань дахин гэж сүүгөө гэж ойлоод байдаг. Тэгэхээр өлсөд байгаа да тэр чинь яг үгүй илчилгээ бага авсан учраас тэгэл нөгөө дахин идээд байдаг. Тийм учраас бол одоо хугацаагаар нь хөхүүлээ тэр арын тослогтой сүүг нь ялангуяа тэр шилжилтийн үеийн сүүн дээр голцоод гэж ярьдаг. Тэр тослогтой сүүг нь л аягүй сайн хөхүүлэх хэрэгтэй гэж ярьдаг. Тэгэхээр инженер дээр бас нэг юм хэлэхэд ингэдэг хөхнийхээ сүүгийг саачаад энэ ээжийн сүүгийг өтгөн тослогтой минийх аягүй шинхэн юм одоо зэхэр сүү гэж гардаг гэдэг ярьдаг. Тэгэхээр одоо инженерийн хөхний сүүний найрлага дээр бол одоо тийм байхгүй л дээ тэр ээж одоо тэр хүүхдээ одоо яаж одоо хөхүүлэхэд зориулсан сүү тэр ээжд өөрт нь байгаа тэр сүүгээрээ л хүүхдээ хүсгэтэл тийм өсөөл явчихна. Тэрээс өтгөн шингэнтэй биш тийм. Одоо тэрийг шинжлээд үзэл адилхан л байгаа. Сүүний найрлаганд яг л адилхан байгаа тийм. За сайн байна уу? 1 сар гарантай нэраа тархины уйлынхаатай юм эмчилгээ зөвлөгөө өгөөч. Өрхийн эмнэлгийн хяналтанд байдаа гэсэн асуулт байна. За тэгэхээр одоо сүүлийн үед л одоо тархины уйлынхаатай гэдэг хүүхдүүд дөр нилээн ингэж одоо хяналтанд ингэж байгаад ингэ хянуулаад байдаг. За энэ маань юу вэ гэхээр одоо их дотроо байхдаа энэ ураг одоо хүчилтөрөгчөөр дутагдсан эсвэл цусаар дутагдсантай холбоотой. Энэ юу гэхээр нөгөө инженерийн одоо жирэмсэн үеийн одоо эрүүл ахуйн дэглэм, хооллолтын дэглэм, за одоо унтаж амрах дэглэм, ажлын нөхцөл энтертэй маш хамааралтай. Жирэмсэн байхдаа би өөртөө ямар нэгэн зовир байхгүй байна. Зүгээр гээд ажиллаа хийгээд явцдаг одоо гадаа ерөөсөө огт гарахгүй эсвэл гэртээ бүгээд байдаг. За тэгээд нэгэн төрлийн хоол идээд байдаг ч юм уу. Ийм тохиолдолд бол тэр одоо ээжид өөрт нь зовир одоо мэддэхгүй байгаа чсэн цуснаа очиж байгаа шин тэжээл нь хүүхдэд дутагтаад байдаг. Цусны дутагтаад байдаг. Агаар салхинд гарахгүй бол хүүхдэд очиж байгаа хүчилтөрөгч нь дутагтаад байдаг. Тэгэд энэ маань одоо хэдий хэмжээний одоо тэр хүүхдэд очих шин тэжээл дутагдж байна. Хэдий удаан хугацаагаар дутагдж, хэдий удаан хугацаагаар энэ хүүхдэд одоо хүчилтөрөгч дутагдж. Энэ болгонтой хамааралтай хүүхдийн одоо тарих одоо бусад эрхтнүүдэд хүчилтөрөгч цус ингэж дутагдаж ингэж байгаад байдаг. Тэгэхээр хүчилтөрөгч гэдэг бол цусаар одоо агаар хэдийгээр тэр амьслаар ордог гэсэн амьслаар орсон хүчилтөрөгч маань цусаар дамжаад эд эрхтэнд очиж байдаг. Тэгэхээр эд эрхтэнд очиж байгаа хүчилтөрөгч дутагдах, цус дутагдах бол одоо энэ ямар нэгэн эмгэг өөрчлөлт тархинд хамгийн түрүүнд хүүхдэд очдог. Тэгэхээр энэ хэдий хэмжээний том хэмжээтэй байна гэдгээсээ бол хамаарна. За жижигвтер уйлахаанууд бол бас яра хүүхдийн онцлогтой холбоотой энэ маань томроод ирэхээр аяндаа ингээд гайгүй зарим нь ингээд шимэгдээд алга болчихдог. За бага хэмжээтэй байсан ч гэсэн зарим тохиолдолд хүүхдэд ямар нэгэн зовир эмгэг байхгүй бол энэ хүүхд маань яг л хэвийн ингээд өсөд явчих. Тэгэхээр энийг бол тэр одоо хитаван эмчилгээний эмч маань ямар хугацаанд иргэн хянуулжээ гэсэн тэр хугацаагаар нь хянуулаад тий ямар нэгэн зовир байхгүй бол энд бол айгаад тахын байхгүй. Аяндаа гайгүй болчихно тий. А том хүмүүсийн хөл хэцүү шүү дээ. Тэр бол тий өсөж байгаа орчин биш учраас хүүхэд гэдэг бол одоо өсөж байгаа бие организм учраас бол энэ өөрчлөлтүүд бол аяндаа томроод ирэхээр гайгуулаад явчихдаг. Яг одоо эмчийн хяналтанд ороо ингээд хянуулаад явж байхад тэгэл шимэгдээд алах юм бол тэгэл гайгүй зүгээр болно гэсэн утгатай тийм үү? Дийлэнхэн шимэгдчихнэ. Ер нь дийлэнхэн шимэгддэг. За нэг одоо хамар битүүрээд юм шиг байна гэхээр энэ л ерөөсөө л одоо хүчлэрэгчийн татмаг шүү дээ. Энэ бол одоо эхийн хөвлөд дотроос л ихсэн гэсэн. Ялангуяа энэ дээр бол одоо эхийн жирэмслэлт ялангуяа жирэмсний одоо хордлогууд маш их нөлөөлдөг. Энэ басад нөгөө хүчлэрэгчийн дутагдaltaй л холбоотой гэсэн. Тэгэхээр энэ хүүхдийг бол гадаа агаарт гарахад юм уу унтахад энэ гайг болчихно. Сэрхээрээ л ийм хүүхдүүд маань ингээд одоо илүү их нөгөө хүчлэрэгч ингээд шаарддаг ингээд хамрын битүүрээд байгаа юм шиг. Ийм тохиолдолд ухад цэвэрлж болохгүй. Аль болохоор энэ хүүхдийг одоо биеийг нь 30 хэмээн ингээд өндөрт унтуулахтааж 30 хэмээн өндөрт тэгээд одоо гадаа агаар салхинд сайн гаргадаг ийм л байгаад байна. Хамрын ухаа цэвэрлээд байвал хамрын састаа гинтэйгээд улам хөөгөөд нөгөө агаар дамжих зам маань нарийсаад ингээд байдаг. Тэгэхээр энэ бол ерөөсөө хүчлэрэгчийн дутагдaltaй холбоотой том болохоор гайгүй болчихно. Хэдээсээ болоод гайгүй болчихно. 1 сар мар орчин болоход гайгүй болчихно. 1 сар гарсан болоход гайгүй болчихно. Болчихно тий. Жохон нэг 2-3 сар болоод одоо лагер энтерт гарцсан тохиолдолд бол гайгүй. Унтахаараа энэ хүүхдүүд зүгээр явтаад идэг. 3 сар гарантай нэрээ 3 сар гэхээр одоо хүүхд бол явчихсан тий. За 3 сар тай хүүхд байна 4-5 хонж байж хэлбэртэй байгаад байна л гэж нөгөө асуулт гарч ирж байна тий. За тэгэхээр яг сүүлийн үед л ийм завируудыг бол эцэг эхчүүд бол маш их ингэж хилдэг. Тэгэхээр нөгөө эхийн нөгөө
зөв хооллолт гэдэг юм ямар байна вэ гэдэгтэй л бид нар хамаарна. Шууд ээжтэй холбоотой болчиход байна тийм. тийм. Ерөнхийдөө бол ягаад гэвэл энэ одоо бүх гол одоо шимт хичээл хоол хичээл ээжээсээ авч идэг учраас ерөөсөө ээжийн хооллолтын дэглэм, ээжийн зөв хооллолт, ээж зөв унтаж амарч гин үү, сэтгэл санааны хувьд ямар байна энэ төр гэдэгтэй бол маш их хамааралтай. Гэхдээ яг өөр шалтгаан байдаг гэж би түрүүн хэлжсэн тий. За өөр ямар нэгэн шалтгаан одоо саяны миний хэлсэн шалтгаанууд байхгүй тэгээ хэлбэртэй байгаад энэ төр ямар ч гэсэн нэг эмчит үзүүлээд нэг зөвлөгөө авчихад бол гэмгүй. Тийм. Бас тийм удмын юмнууд байгаад байдаг. Эцэг эхчүүд нь өөрсдийнх нь баас нэг хатдаг одоо баасаа хураадаг тийм эцэг эхчүүд байгаад байдаг шүү дээ. Тэр тохиолдолд хүүхдүүд нь бас яг адилхан тийм одоо баасаа олон хоногор хураагаад гарахгүй байх энэ тийм тал бол зөндөө байгаад байдаг. Энэ бол том болохтой энэ гайгүй болчихдээ. Тийм. За нэмэлт суулгадаг тэгээд нэмэлт суулгадаг хүүхд дархлаа муутай байх уу, дархлааг нь яаж дэмжих вэ гэсэн асуулт байна. Тэгэхээр одоо нэмэлт сүүг одоо зайлшгүй эмчийн одоо заалтаар одоо ууж байгаа бол зайлшгүй заавал одоо тэр хүүхдэд өгөх витамин D, витамин А энтрийг бол бас адилхан нэмэлтээр өгжил байх шаардлагатай хугацаанд нь. Тэгээ нэмэлт сүүг гэдэг бол одоо нялхсан сүүн тижэл гэж ярьдаг болсон. Сүүлийн нөгөө нэг хүүхдийн хоол тижээлийн хууль сүү орлуулагч юм. Одоо ихийн сүү орлуулагч хэрэглэгээ болцсон тэр хууль хүчингү болсон. Тэгвэл тэрийг бас маш сайн анхаарах хэрэгтэй. Тэгэхээр бол тэн дээр ингээд одоо заавар өгсөн байж байгаа. Тэгэхээр энэ бол тэр заавраараа л явчихна. Тэг ер нь болж өгвөл одоо нэмэлтсэн өгж байгаа ч гэсэн хөхөөл завсраар нь өгөөд байгаараа л гэж зөвлөмөр байна. Тийм. Соос хөхүүлэхэд сөрөг нөлөө гэж байгаа болов заавал мөм эсвэл соосгоо зууж унтах гээд байх юм аа няраа хөхт гэдэг. За ерөнхийдөө бол соосгийг одоо битгий хөхүүл гэж зөвлөдөг. За яагаад гэвэл одоо соос хөхтөл байнга энэ хүүхдийн булчин ажиллаж ирүүний энэ яснууд хөдөлж одоо энэ ингээд энэ хавийн нүүрийн одоо ирүү жавч хавийн булчингууд бол маш их ингэж ажиллаж идэг. За тэгэхээр энэ хүүхдийг яах вэ гэхээр одоо болж өгвөл одоо соосгноос нь багаар л одоо ингээд гаргаад л одоо өөрөөр нь байх хэрэгтэй. Яг бол энэ хил ярианы хөгжил хоцордог. За шүдний зуулт, ирүү амны зуулт ингэж буруу ингэж байдаг. Тэгэд байнгын ингэж хөгж байгаа учраас бас одоо бусад булчингуудыг маш их ингэж ажилуулж одоо бас нөгөө хөгжил буруу явагдах энэ төр тийм ингэ талууд байдаг. Яг л энэ булчин энэ төр чинь амарч явах хэрэгтэй шүү дээ. Хүүхэд унтж байхад тодорхой хэмжээгээр амарч ингэж одоо сулж ингэж байх хэрэгтэй. Тэг байнгын ингэж юм ажиллаад байна гэдэг бол тэнд байнгын илчлэг зарцуулж байдаг. Ажил хийж байгаа бол тэнд тэр хүмүүс энерги зарцуулж байдаг. Тэгэхээр тэр хүүхэд бол хөхөөд байна гэдэг чинь тэнд энерги зарцуулж байгаа гэсэн үг. Тэгээд тэр тал дээр бас аль болохоор одоо гарахыг бодорой л гэж зөвлөмөр байна. Соосог хөх хоёр л их ялгаатай. Хөхөд бол нэг актер хүч шаардахгүй өөрөө сүү маань аяндаа ингээд урсаад эвлээд ингээд урсаад гарчна. А соос хөхтөл ер нь нэлээд ингэж хүчээр гарна. Тэгэд угжаар хоолт хөхтөд чинь юу ч нэг өвчин том учраас одоо нэг 20 минут хөхөж авах сүгээрс 5 минутанд хөхждөг. Амар хурдан сураад дуусгач тий. Тэгэхээр энэ бол тийм зөв хөхөл биш. Сайн зүйл бол биш. Тий яагаад гэвэл энэ одоо яг физиологийнхаа одоо хугацаагаар одоо 10-20 минут хөхөж байгаа сүүний шингэлт ямар байх вэ? 5 минут хөхсөн сүүний шингэлт ямар байх вэ гэдэг энэ дээр одоо бас л тийм өөр. Тэгээд сүүний шингэлтээрээ хүртэл ярина. За тэгээ бас нэг асуулт байна. Хүн арчилгаа суулгааны талд яг нэг зүйл. За тэгэхээр няраа хүүхдийн хүү гэдэг бол одоо ихсээрээ дамжуулаад ихээсээ цус авж байгаа юм судас. 3 судас байдаг. 2 артерийн судас, 1 вений судас. Тэгээд төрөөд гарсны дараа энэ хүүхд тасалгаар энэ судсаар одоо ээжээс ирж байгаа цусны мөрсгөл зогсно гэсэн. Тэр хүүхэд маань өөрөө цусныхаа их бага эргэлтээр ингээд одоо үйл ажиллагаанууд маань ингээд хангагдаад яваад өгчнө гэсэн. За тэгэхээр хүү одоо нэгэнтээ энэ маань судас учраас энийг одоо гарангууд нь хүүний хавчаараар одоо имлгээс ингээд хавчаад гаргацдаг. Тэгээд гарахт нь хавчаарыг аваад энэ одоо хатсан хүүтэй гардаг. За тэгээд энэ хүү бол одоо хэвийн үед л нэг 7-оос 10 хоногтой цөглөөд ингээд идэгдэг. За тэгэхээр одоо аль болохоор ингээд идэгж байгаа судас одоо энэ шарахыг бол ерөөсө болж өгөл битгий хөндлөл гэж хэлнэ. Битгий хүрэл гэж хэлнэ.
их ингэж оролдоод л одоо янз бүрийн юм цэвэрлээд оролдоод байвал энэ маань эдгэрэлтэнд удаашрал өшөө энэгээр нь халдвар орох эрсдэлтэй. Тийм учраас бид нар гар шалбарчаад 5-ыг аваад лагаад байвал энэ шарх идэгдэггүй шүү дээ. Яг тэрнтэй ч адилхан. 5-ыг авахлаад ингээд байгаад байвал ингээл улмал цаашаа ингээл өвдөөл одоо өвчин болоод явцдаг. Тэрнтэй адилхан хүүгэрний болж өгөө зүгээр ажиглаад хараад л байна уу гэхээс биш тэрийг оролдох бол ямар ч шаардлага байхгүй. За усанд оруулахдаа бол хүүгэл зүгээр норгоод ингээд угаачиж болно. А усанд оруулж гарсныхаа дараа харин маш сайн хуурай болтол арчих хэрэгтэй. Тэгээ болж үл яг нэг чих ухдаг хөвөнгүүдэд тэрүүгээр одоо хүн дотор ингээд сайхан хуурай болтолд ингээд арчаад цэвэрлээд өгч нь байнгын хуурай байх хэрэгтэй. Чихтэй нойтон байгаад байвал хүүний маань хаталт удаашраад ингээд хөрөж чадахгүй байгаад байдаг тий. Тэгэхээр хуурай байх хэрэгтэй. Тийм. Тэрнээс ус тусгаалan хүүгэл одоо цэвэрлэгээ болцсон. А хэрвээ хүүн тойроод улаагаад ч юм уу хүүнээс одоо жоохон үнэртэй шүүс энэ төр гараад байвал зүгээр савндаад масаа угаачна. Усанд оруулахдаа маш сайн тэр хүү орчмын сайхан савндаж угаагаад гараад ирэхтэн цэвэр арчуулаад сайхан хуурай болтол арчин. За бүр яахгүй л дэмжин зөвлөгөөг бол зайлшгүй авах шаардлагатай. Тийм. Хүү ер нь одоо хэд хоногтой цөглөх хэрэгтэй? Нэг 7-аас 10 хоног цөглөж. Тэгэл цэвэрлэгээ л явчихна. Тий, тэгэл орхичин цэвэрлэхгүй. Тэгэл хуурал байлгана гэсэн үг. За энэ дээр нэг асуулт байна. Сайн байна уу? Сар 14 хоногтой хүүхэд няран шарлалт дух хэсэгтээ 21, цээж хэсэгтээ 18, эмээ уухай болохоор л нэмэгдчих гээд байдаг. Энэ зүгээр үү гэсэн нэг юм асуулт. Тэгэхээр сар өнгөрж байгаа хүүхдийн шарлалт бол одоо наа чин бараг л бууцсан л гэсэн үг байна. Тэгэхээр одоо сүүлийн үед л яг нэг ужигэрсэн шарлалт гэдээ бид нар бол нэлээ их ярьдаг. За ужигэрсэн шарлалт гэдэг бол ерөөсөө л одоо 1.5-аас одоо 3 сар хүртэл одоо хугацаанд үргэлжлэнэ. За энэ бол нэлээ олон юм шалтгаантай. Хамгийн одоо дийлэх шалтгаан бол одоо шалтгаанч гэжтэй одоо илгэний фермент гэдэг. Одоо билирубин гэдэг одоо цусны улаан эсийн задралаас билирубин гэдэг бодис үүсдэг. Энэ бодис маань одоо илгэний ферментийн тусламжтайгаар одоо цөс рүү ороод цөснөөсөө гидс рүүгээ ороод тэгэд эндээсээ ингээд гадагшлаад ингээд гараад явцдаг юм бодис байгаа. Тэгэхээр энэ яагаад удаа үргэлжлээд байна гэхээр энэ илгэнд байгаа энэ ферментийн маань үйл ажиллагаа нь 1.5 сараас 3 сар болж ээж хэвийн үйл ажиллагаагаа ингээд том шиг гүйцэтгэж эхэлдэг. Тэр энэ хүртэл нь бид нар одоо хүлээх хэрэгтэй. Тэгхгүйгээр ингээд хамаагүй бодис өгөөд байвал энэ хэвийн ажиллаж байгаа энэ ферментийн маань үйл ажиллагааг одоо дарангуулах одоо бүр үйл ажиллагааг нь алдагдуулах юм талтай байдаг. Тэгэхээр энэ үйл ажиллагаа хэвийн явагдаж байгаа тохиолдолд бол учирсан шаардлагыг бид нар хүлээгээд л харж явах хэрэгтэй. Ажиглаад харж байна. Яг гэвэл энэ янз бүрийн бодис өгөл энэ үйл ажиллагаагаа алдагдуулчихна. Гэхдээ энэ хүүхдэд ямар нэгэн зовир байхгүй байх хэрэгтэй. Хөхөө сайн хөөхдөг, нойрондоо сайн ямар нэгэн одоо унтаа юм уу эсвэл одоо хич очимтгой байхгүй. За илэг дэлгүүн томроогүй, баасны өнгөн, шар шээсний өнгөн одоо үнэргүй өөрт нь ямар нэгэн зовир байхгүй бид нар хэвэн ажиглаад явчихна. Энэ дэр бол ийм өгөхгүйгээр л ингээд ажиглаад явчихна. За нэг асуулт асууя. 2 сартай хүүхэд ингээд толгоогоо байнга ингээд гэлжгээ нэг тал руугаа гэлжгээ байгаа дах юм аа. Энэ толгоогоо ингээд даадаг болоод тэгэхээр зүгээр болох уу гэсэн асуулт байна. За тэгэхээр ер нь хүүхдийн байрлалыг бол ер нь байнга сольж хөвтүүлж явах хэрэгтэй. Тий. Дандаа нэг тийш нь хүүхдийг ингэж харуулад, дандаа нэг цонх руу харуулаад ч юм уу, дандаа одоо өвд рүү харуулаад ч юм уу, дандаа гэрэл рүү харуулаад энэ төр унтуулад ер нь байдгүй. Болж өгөл өдөртөө ингээд гэртээ ингээ хүүхдээ унтуулж байгаа тохиолдолд орон дээрээ бол одоо байрлалыг ингээд байнга солиод ингээд унтуулад байж явах хэрэгтэй. Одоо энэ хүүхдийг бол одоо аль болохоор ингээд байрлалыг ингэж зөв засаж нэг тал руу л ингэж одоо харуулахгүйгээр л хэвтүүлэх ёстой. Баруун тишээ харуулж унтуулсан бол нөгөө тишээ харуулаад зүүн тишээ харуулаад ч юм уу ингээд байрлалыг ингэж сольж ингэж яахгүй бол яг ингээд яс бэхжээд эхлэхээр ингээд бас ингээд засагдахгүй тал энэ төр байгаад байдаг. Тий. Одоо бол ингээд байрлалаа засчвал энэ гайгүй болчихно. Яг гэвэл няраа хүүхдийн биеийн одоо баг 90% нь одоо ус байдаг штеп. Тий одоо ясны элементүүд нь баг дийлийнх нь ус. Тэгэхээр ийм орчинд байгаа учраас энэ хүүхдүүд маань гайгүй юм засагдчих боломжтой. Том болоод ирвэл засагдхаа болоод энэ далиу толгойтой энэ болчихно. Тэгэхээр байрлал их зүв сайн хэвтүүлж явах хэрэгтэй. Тэгэд нэг юм анхааруулъя.
яг няраа үед нь бол хүүхдийг хэрэг доош нь харуулж унтуулж байгаа бол эцэг эхчүүд унтаж байгаа үед нь маш сайн хараа хяналтаа хажууд нь ингэж доош нь ингэж харж унтаж явах нь байж байгаа хэрэгтэй. Доош нь харуулж унтуулчаад өөрөөрөө орхиод ч юм уу одоо өөр газар руу яваад өгч энэ төр болохгүй. Тэгэхээр ер нь доошоо харуулж хөвтүүлж унтуулах хугацаа бол нэг 20-30 минутаас ихгүй л байх хэрэгтэй. Ер нь няраа үед дээр бол тэгэхээр тэрэн дээр бас их сайн анхаараа. Доошоо хараад унтахаараа тайвширч унтах хүүхдүүд маш их байдаг. Тэр болон тэгтээ хажууд нь байх хэрэгтэй. Доошоо харуулж унтууж байгаа гадаргуу маань тий зөөлөн биш юм хатууфтар байх хэрэгтэй. Яг л зөөлөн байл хүүхэд ингээ хөдөлгөөрөө нүрээ шигдээд ингээ амаа энэ төр битүүлчих хамраа битүүлчих юм эрсдэлтэй. Тийм учраас сайн харж унтуулж байгаараа ер нь тал тийш нь харуулаад сайн анхаарч байгаараа л гэж хэлдэг. Их сайн анхаарал. Хоёлаа яриад исэн чи бүр цаг бүрстэ талиж өгсөн юм шүү. Нэвтрүүлгийн цаг маань бүр дууссан явж байна. Тэгээд ямар ч найруулагчаасаа ингээд нэг асуумаар нэг үргэлжлүүлээд дахиад ингээд нэг хүмүүс маш их асуултууд асуусан байна. Тэгээд хэрэгтэй зүйлийн ингээд бидний гол зорилго бол ард иргэдэд эрүүл мэндийн боловсрол олгох чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн маань Няран зөвлөх эмч маань ингээд маш сайхан зөвлөгөө өгөөд бүр хүмүүс бүр ингээд тасралтгүй ингээд нөгөө асуултууд асуугаад тэгээд нэг 10 минут сунгаж болох уу гэд асууад хоёлаа нэг хит хүний асуултанд хариулаад тэгээд өнөөдрийнхэн зөвлөгөөг дуусгая гэж хүсэж байна. За 4 сартаа хоошо гидийгээд хөхөхгүй уйлаад байна. Энийг яах вэ гэсэн нэг асуулт байна. Няраа хүүхдийн одоо нэг шар сүү болон борцайн 7 хоногт хэдэн удаа оруулах вэ гэсэн асуулт байна. За тэгээд талархсан мессежүүд бол маш их явж байна. Ямар мундаг эмч вэ? Энэ их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн мундаг эмч шүү. Танд амжилт хүсье, бахархаж явдаг шүү гэсэн мессежүүд бол маш ихээр ирсэн байна. Маш гоё мэдээлэл өгж байгаад баярлаа гэж байна. За маш их баярлаа. За ингээд яваал энэ. Гэтэ ингээд энд бүр ингээд тасралтгүй явж байна. Тэгэхээр тэр одоо хүүхдийн хооллолтын асуудал дээр л сая яриад байна. Тэгэхээр яагаад тэр 4 сартаа хүүхэд хоошоо гэдгийг одоо хөхөө байгаад байна гэдэг дээр бол бас л бид нар аягүй сайн бодох хэрэгтэй. Энэ хүүхэд сэрүүн байхдаа одоо хөхөө байгаад байна уу? За унтаж явах үедээ хөгчөж гэнэ үү? Яаж гэнэ? Энийг ижинээр аягүй сайн хэрвээ унтаж явахдаа хөгчөөвөл одоо энэ хүүхдэд бол нэг эрсдэл айгаад байх юм гайгүй. За тэгэхээр одоо шалтгааныг бид нар бас олох хэрэгтэй. Ам дотор нь янз бүрийн эмгэг тууралтууд гарч уу, ам нь одоо гэмтчүү, эсвэл одоо ихийн хөхний толгооноо одоо ямар нэгэн байдлаар эмзэгсэн ч юм уу, хавцсан ч юм уу тийм байна уугүй гэдгийг л анхаарна. Гэтэ энэ маань одоо бас л ямар нэгэн одоо мэдрэлийн талын эмгэг гэлтэй одоо ямар нэгэн одоо чочрол тэр хүүхдэд авсан байна гэсэн. Тэгээд энийг бол шалтгааныг тодруулах хэрэгтэй. Хэрвээ байнга ингэж идэг бол энэ хүүхд маань хөхөө өгч чадахгүй бас нөгөө хоол тэжээлийн дутагдалд орох, хоол тэжээлийн дутагдалд орсноосоо болоод дархлаа сулрах, тэгээд өшөө одоо дээр эмгүүд гарч ирэх эрсдэлтэй учраас одоо шалтгааныг тодруулах хэрэгтэй. Тийм. За тэр хүүхдийг бор цайнд шар сүүнд оруулах гэдэг бол энэ бол манай уламжлалт одоо дээр үеэс эцэг эхчүүд маань хүүхдээ ингэж оруулж ирсэн уламжлалт нэг асаргааны арга. Тэгэхээр энийг бол эцэг эхчүүд маань оруулж болно. Гэхдээ оруулсныхаа дараагаар бол одоо хүүхдийн арьсыг бас зайлж явах хэрэгтэй. Цэвэр усаараа зайлахгүй бол хүүхдийн арьс өөрөө их эмзэг тэгээд дээр нь одоо хүүхдийг бас арьсаараа амьсгална гэж ярьдаг юм да. Алсад одоо шууд ингэж холбогч. Тэгэхээр хэрэг хүүхдийн арьсны нөхцөл ялангуяа одоо үсний одоо сүүд гэж ярьдаг. Энэ эдрийг бүгсэн тохиолдолд арьсаар тууралт их гарах энэ тохиолдол байгаад байдаг. Тийм учраас бол одоо оруулсан тохиолдолд бол их сайн дараа нь зайлж байгаарай л гэж хэлээ. Тиймээс уламжлалт арга учраас бол бүр бид нар бол хорихгүй юм чинь бол болно хүүхдийг оруулж тийм. Нэг нь үлээ. За нэг нь болохоор За нэрээ хүүхд 4 хоног байхгүй гэдэг альтроо энийг бол хэлсэн байгаа. Хүүхдэд сүүл хөхүүлэхэд буруу зүйл байна уу гэсэн нэг асуулт байна. За тэгэхээр энэ бас л нөгөө манай одоо дээр үеэс уламжлагдаж ирсэн бас юм нэг одоо хүүхдийг тайвшруулахад нэг арга. Гэхдээ сүүл хөхүүлнэ гэдэг бол одоо тийм бас нэг соос хөхсөнтэй л адилхан л та. Тэгэхээр одоо тос одоо сүүл хөхсөн хүүхдэд аягүй сайхан ингээд тайвширч унтдаг. Яад бол сүү гэдэг маань өөрөө юм нэг тослог. Гэхдээ бол одоо бүр тос биш тий одоо
илчлэгийг бас нэмж байгаа хэлбэр. Тэгэхээр яг одоо сүүл хөхүүлэхэд энэ хүүхдэд ач холбогдолтой энэний хөхүүлснээр сайн одоо тархины хөгжилд нөлөөлнө гэд өнөөдөр яг ингээд судлаад одоо нотлоод ингэ гаргаад ирсэн юм бол бас сайн мэдэхгүй байна. Сайн мэдэхгүй. Тэрнээс нь бас уламжлагч гэсэн одоо ер нь бол одоо эрүүл ахуйн хувьд ч гэсэн за яг одоо бидний барьдаг одоо нотлохоон суурилсан тусламжаарсан тийм сайн гэж лав зөвлөдөггүй. За энийг заавал асуугаад өгөөч гинэ. 1 сар хүртлээр жин боломжийн нэмсэн түүнээс хойш жин маш бага нэмж байна. Сар хүртлээр ингээд доошоо явчихад байгаа юм те. 1 сар хүртлээр жин боломжийн нэмсэн түүнээс хойш жин маш бага нэмсэн. Сар хүртлээр дан хөхөөрөө байсан 2 сартаагаас үхний сүн ширэгцэн гинэ. Тэгээд эмчийн залдаар нэмэлт өгч тэжээж гисэн одоо 6 сар хүрч байгаа 6.5 кг-тай зүгээр үү гэсэн асуулт байна. Хэдэн хил төрсөн гэдгээс л хамаарна л да. 6 сартай 6.5 кг гэдэг нь ерөнхийдөө жингийн нэмэгдэл жоохон харьцангуй бага тал руугаа л болно. Тэгэхээр энэ их хүүхдийн эрүүл мэндийн дэвтэр дээр энэ хүүхдийн өсөлтийн моринуудыг тэмдэглэжсэн байж байгаа. Энэ ягаан дэвтэр байгаа шүү дээ тийм. Их хүүхдийн эрүүл мэндийн дэвтэргээд эцэг эхчүүд маань ягаан дэвтэргээд ингээд зурцсан байж тэрэн дээр чинь хүүхдийн өндөр жингийн харьцаа ямар байна? Өндөр нь хэд байх вэ? Жин нь ямар байх вэ? Эрэгтэй эмэгтэй хүүхдэр ямар байгаа гэдэг дээр энэ жин дээр эцэг эхчүүд маань өөрсдөө нөгөө цэглээд аягүй сайн жингийнхээ тэн дээр бол нэмэгдэл дээр авахгүй дандаа жингийн алдагдал ямар байна гэдэг ингээд тооцоод явдаг. Хэрвээ жингийн алдагдaltaй байдаг энэ хүүхдэд зайлшгүй одоо хоолны зөвлөгөө авах шаардлагатай. Жингийн алдагдaltaй байлгаж ерөөсөө олгүй. Тэгэхээр яг одоо ямар сүү хөгж байгаа юм бол энэ сүүнийхний хэмжээнд тохирж гэнэ үгүй юу? За хоорондын нөгөө шимэгдэх хугацааг нь одоо тохируулж өгч чадаж гэнэ үү? Яг бол одоо нэмэлтээр өгсөн энэ одоо нялхсан сүүн тижэл маань шимэгдэх хугацаа гэж яддаг. Энэ хөхний сүү бодоход тийм удаан шимэгддэг. Хөхний сүүл нэг 2 цаг хагас болол одоо шингээл дараа нэг хүүхдийг хоолоход бэлэн болчдөг. За энэ нялхсан сүүн тижэл маань 3 цаг орчим болж одоо шимэгдэж энэ хүүхд хөөх ёстой. Гэхэд манай эхчүүд одоо хоолных нь хугацааг нь хэмжээг нь бага өгөөд эсвэл одоо хугацаа нь болоогүй байхад одоо дахин ойр орхон өгөөд ч юм уу ингээд нөгөө анханасаа жоохон нөгөө буруу хооллолт яваад өгсөн учраас нөгөө одоо гидсний шимэгдэт ингэж алдагдах явдал байдаг. Яг бол хүүхдийн хоол тэжээдийг боловсруулахад одоо бидний хотоодноос одоо фермент ингэж тодорхой давтамжтайгаар ялгарч идэг. Одоо нэг 3 цаг орчим болоод сүү ороод ирэхдээ яг тэр одоо сүүг одоо боловсруулж шингээх фермент маань ингээд өөр аяндаа ялгаргаад эхэлдэг. Зогсоо зайгүй хүүхдийг хооллоод юм уу буруу хооллоо идэхлэнгүүд энэ ферментийн маань одоо ялгарал юм ингээд бас ингээд уучраа олгоо болоод ингээд алдагдаад эхэлдэг. Тийм учраас энэ хүүхдийн хоолтой одоо буруу явагдах шингээхгүй байх эсвэл одоо ядгийн одоо ямар ч одоо ялгархаа болчих юм ийм тал байгаа. Тэгэхээр нөгөө давтамжтай хооллож одоо гэдэг нь маш чухал байдаг. Бид нар л ингээд зогсоо зайгүй цаг болгон ингээд хоол идэх шүү дээ. Яг тэрнтэй ч адилхан. Бид нар ингээд тодорхой хугацаанд хоол идэхдээ бидний одоо тэр хотоодны фермент, гидсний фермент бод маань энийг боловсруулаад шингээгээд хэмээ явагдаад өрчдөг. Тэр няраа өгөхөд бас яг адилхан одоо 2 цаг, 3 цаг, 4 цаг болоод энэ ферментүүд маань ялгараад эзэн сүг нь одоо боловсруулаад шингээгээд яг хэвэн явагдаад эхэлдэг. Тэгэхээр энэ дээр нөгөө ойр орхон хөхүүлээд байна гэдэг бол бас л одоо хоорондын давтамжигаа бид нар ойрхон хөхүүлж байгаа гэсэн бодгол хэрэгтэй. За энэ капилогематом хэдийн хугацаанд арилгах ёстой вэ? 3 сар хүрэх гэж байгаа хүүхдийн маань гематом нь хатуу чигтэй байгаад л байх юм аа. Тэгэхээр капилогематомо гэдэг бол одоо төрөх үед одоо үүссэн тийм цусан хавдар юм да тий ясны хальсны дор үүссэн одоо тэнд одоо тодорхой хэмжээний одоо судас хагарснаас л цус тэнд бий болно шүү дээ. Ер нь судас хагарж ижил нь тэр энэ одоо хагарсан цус одоо тэр энэ судас ингээ битүүрээ тогтцсон. За тэр цус шимэгдэж гүйцэтгэл ер нь бол нэг 8-7 хоног гэж үздэг. 8-7 хоног орчим болоод шимэгдээд энэ маань аяндаа алга болно. Тэгээ шимэгдээд алга болсны дараагаар жоохон тэр хавьтай нэг хонхорхоо үүсээд явдаг. Ясн ингээд дарагдсан хонхорхоо үүсдэг. Тэгээ сүлдээ үл хэвэн болно гэж үздэг. За тэгээд энэ маань багасж байгаа юм байна. Одоо 3 сартаа болоход одоо хатуу ингээ байгаад байна гэдэг чинь одоо бол багасж байгаа юм байна. Энд бол одоо бол айх аюул бол байхгүй. Одоо 3 сартаа болсон хүүхдийн капилогематомо байгаад байна гэхэд бол энд одоо айгаад эмчилээд байгаа байхгүй гайг болчихно тийм. Зүгээр гайг болчихно тийм. За ингээд
За асуултууд ингээд үргэлжлээд байх юм байна. Хоёулаа За. ингээд цаг маань дууссан учраас өнөөдрийн ярилцлагаагаа ингээд энэ төрөйд өндөрлөе. Тэгээд эцэг эхчүүд маань ийм сайхан зөвлөгөө өгсөн их тэмцтэй маш их баярлалаа. Тэгээд манай нэвтрүүлгийн зүгээс манай одоо ирсэн одоо эмч зөвлөгөө өгч байгаа эмч нартаа зориулаад бас суут амралтын газарт одоо бид бүхэнд бэлэг болгож танд ингээд суут амралтын газарт амрах гэр бүлэрээ ингээ амрах ийм бичиг олгож байгаа маа. Тэгээд 30% хөнгөлөлтөй амраарай гэж байгаа. Тэгээд энэ их сайхан амралтын газар ба тэгээд энэ эрхийн бичгийг танд олгоё. За тэгээд За баярлалаа. энэ иргэн бие аврагч гэдэг яаралтай тусламжийн гарын авлага байгаа. Энэ ухаалаг гарын авлага нөгөө нэг аппликейшнтэй холбогдоод ингээд дүрс бичлэгээр ингээд доторх зурагнууд нь одоо хичээлүүд нь бол дүрс бичлэг болж хувирдаг юм ухаалаг гарын авлага байна. Тэгээд энийг 2017 онд би гаргаж байсан. Тэгээд энэ гарын авлагаа танд бас гардуулъя. Тэгээд хослогийн төлөвийн үед үзүүлэх анхны тусламж гэдэг ард иргэдтэй зориулсан юм гарын авлага гэсэн. За баярлалаа. За тэгээд маш судалнаа. Тэгээд Монголд хамгийн анхны ухаалаг гарын авлага болж гарсан. Тэгээд бас сайн та судлаад үзээрэй гэдэг. Өнөөдрийн нэвтрүүлэг үнэхээр сайхан болж өнгөрлөө. Тэгээд инхтэн эмчийн маань ажил хөдөлмөрт өндөр амжилт хүсье. Тэгээд цаашдаа 5 гар болгоны 3 дахь өдөр болгоны 18 цагаас бид бүхэн эрүүл мэндийн нэвтрүүлгийг ингээд ард иргэдтэй байнга хүргэж ингэж үйлчилж байгаа. Ингээд эрүүл мэндийн боловсролын үйл ажиллагаанд та бүхэн маань ингэж хүчтэйгээр ажиллаж байгаад маш их баярлалаа гэж нийт үзэгчид болоо сонсогчдын өмнөөс танд баярлсан талархснаа илэрхийлмээр байна. За баярлалаа. За баярлалаа. За маш их баярлалаа. Өстө гоё юм.